Hi guys, сэлэм байна. Өнөөдөр бол Temu haul-ыг хийх. Temu haul. Би уг нь бол Temu-г хэрэглэдэг байхгүй юу? Temu гэж мэднэ штээ. Хятадын онлайн худалдаан платформ байхгүй юу? Өнөөдөр болвол хаа сонирхолтой, хаа хэнийг аваад үзэх үү гэсэн юмнуудыг би захиалсан байхгүй юу? Тэгээ хамт цуг unboxing хийж үзцгээе. Okay, let's go. Би юм зөндөө авсан юм уу? Тараа. Тараа. Ийм. Энэ жоо янз янз. Энэ юу вэ? Би нэг аваад гоё юм. Нараа. Нэг бүүгч авч үзсэн. Энийг хэдээр авсан бэ гэвэл 2000-аар авсан guys. Тэгээ энэ бас аймар хөөрхөн стилтэй гарan захиалж үзсэн. Би бас бүүгчийг зөндөө юм Temu-гээс авдаг. Зүгээр стил нэг хоёр удаа зүүхээр. Тэгээ өнөөдөр шоудчаас явхад тэгэхээр юугаа зүүсэн. Ийм. Энэ яагаад хөөрхөн байсан бэ гэвэл урд тал нь ийм харагдаж байна уу? Энэ ч жоохон пинтэж байгаа шүү дээ, тий. Миний зурагнаас харснаас бол тийм вау аймар хөөрхөн бол биш. Зүгээр л аа do you say? Хөөрхөн байгаа шүү дээ. Тэгээ юу ч зөөхгүй үедээ ингээд нэг удаа ийм ингэж пинтижээр зүүвэл бас стил. Яг энэтэй гоё энэ чихний энэ бас хөөрхөн харагдаж байгаа шүү дээ. Ер нь тийм вау хөөрхөн бол биш. Зурагнаас бол тийм биш. Not bad. But not good. Нара. Яа, би сая гэрийн слипер аваагүй гэсэн мөртлөө авцсан байсан биз. Энэ аймар стил нь хөөрхөн байсан guys. Тэгээ энийг хэдээр авсан бэ гэвэл 6400-аар авсан. Ийм стилд. Хөөрхөн стил. Манай гэрт бол заавал слипер өмсөх хэрэгтэй байхгүй юу? Би яасан ч гэрээ цэвэрлсэн ч гэсэн миний хоёр муур чинь тэр юу гэдэг лээ? Нойл нь онгорхой байдаг шүү дээ, тий. Тэгээ нойлны тэр шороо гэх үү? Шороо гэдэг үү юу гэдэг лээ? Мөрийг юу гэдэг? Шороо гэдэг үү? Тэр шороогоо заримдаа ингээ аваад гарч ирчихдээ. Тэр жоохон жоохон шороо ингэж тий яг тэр нойлын хажуу талд нь зөндөө байд. Тийм болоод зүгээр хөлөөр ингэж алхах аймар дургүй. Тэгээ энийг авч үзсэн. Энэ аймар хөөрхөн. Дулаахан өвлийнх guys. Өвлийнх ийм. Бас хөөрхөн стилтэй байгаа шүү дээ, тий. Над шиг хар юм дуртай хүмүүнд хөөрхөн шүү дээ. Гэртээ ингэж өмсч явбал тий. Okay, next. Хэзээ дуусах нэ гэж бодохгүй шүү guys. Нараа. Албаар олон төрлийн юмар авч үзсэн байхгүй юу? Ойлгож байна уу? Өмнө нь бол ингэж зүгээр хамаагүй юм бол авдаггүй guys шингэнээсээ. Яг sunglass авч үзмээр ингэвэл sunglass-ыг л аваад. Бүүгч авч үзмээр ингэвэл бүүгчийг л авдаг байсан. Энэ удаа ингэж авч байгаа нь бол албаар YouTube дээр бас гоё сонирхолтой тавимаар байсан байхгүй юу? Энэ бол electronic guys. Одоо бүр инфлюенсер жүжигчин утсаараа ингээл рилс дарж марна шүү дээ тий. Тэгтээ ард талд нь ингэж дөрвөлжин том гэрэл асаадаг байхгүй юу. Өнөөдөр ч бас шоуд явсан байхгүй юу. Тэгээ шоуд явсан чинь ингээл нэртэй магазинаас ингээл интервью хийж байгаа байхгүй. Тэгээ тэрийг одоо болвол камераар авдаг лаа бас утсаар авдаг хүмүүс зөндөө болсон заяа. Яг бол утасны 화질이 너무 좋잖아. утсаар авдаг болоод утсаар авбал ард талд нь ийм дүү жижигэн дөрвөлжин юу ингээ хажуу талд нь бариад за хэлээрэй гэдэг шдэг. Эсвэл бол жоохон том дөрвөлжин юм ингээ барьцаа байдаг. Тэгэхээр би утсаараа одоо зөндөө дардаг болсон л камертай болсон болоод тэгсэн ч утсаараа ер юм дарна орой ингэж ийм юм тийм дарж үзье гэвэл энийг ингэж хийгээд үзье гэж бодсон. Ямар дуу юм мэдэхгүй байна те Temu-гээс авсан бол сайн юм уу мэдэхгүй байна л да. Нэг хэдээр авсан бэ guys? 8000. 8100 воноор авсан байна. Ийм жижигхэн. Хөөрхөн асдаг үнэ. Ийм жижигхэн. Тэг яаж асаад юм бол? А энийг цэнэглэдэг энүүгээр нь. Цэнэглэдэг юм шиг. Хөөрхөн байгаас те 8000 воноор ийм юм авдаг гэдэг чинь бас гоё биш ээ нү зүгээр биш ээ нү guys. Тэгээ энэний доод талд нь энийг ингэж хийш юм байна. Окей. Ойлгосон, ойлгосон, ойлгосон. Нэг доод талд нь энийг хийгээд эндэг л ах гэж бодож байна миний бодлоор. Тэ ингээд ингээ гэрлээ асааш тийм шүү. Тэгээ урд талдаа ингэвэл урд талдаа энийгээ ингээд болгоод гэрлээ асааш. Тэгээ ард талдаа ингэх юм бол ард талдаа ингээд гэрлээ асааш. Тэгээ энийг цэнэглэждэг. Тэгээ энүүгээр ингээ асаад ингэж тийм шиг. Нэг цэнэглээд тавьчих. Тэгээ бүх видеогоо дууссаны дараа бас энийг хийгээд үзэхүү те. Юу гэж бодож байна? зүгээр бас те. 괜찮지 guys. 되죠? Тийм байна. Окей. Энэ бол манай хоёр Юмибүнигийн бас тоглоом. Энийг хийх үү одоо хамт цуг хурдан хийш үү те. Энийг хэдээр авсан бэ гэвэл 3300-аар авсан юм. Яад юм бол? Аа, энийг ингэдэг юм уу? Аа,. Энийг бүгдийг ингээд ингэжт юм байна. Ингээд өөрөх ингээд олчтой. I got it. I got it. <gasps> Хөөрхөн юм аа. Хурдан хийчих юм байна те. Энэ нь бол ингээл оруулаад бол юм шаа. Yes. Би YouTube байхгүй болно гэж бодсон чинь яг ингээд яг жоохон шокт орох жагаад за гой гой гой. <laughs> Угаасаа зөндөө хэдэн энэ видеогоо яаж энийгээ ингэж те алийг ингэж нуух уу, алийг тавих уу мэдэхгүй байсан. Гой гой. Одоо эндээс шууд ингээд шинээр эхлээд тавьчих гэж бодсон мөртлөө ингээд найз нартай яаж байгаа л гэнэт. Йоо. Би яаж ингэж хичээж ингэж те анхнаас эхэлсэн бэлээ. Тэгээ тэр дотор би ингэж нуусан ч гэсэн 4 5 жилийн өмнө тавьсан видеонууд бүгдээрээ байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрнээсээ ингээ харамсал байсан. Одоо хүртэл яг болсон юм болохгүй бол мэдэхгүй л та. Ингээд тийшлээ guys. Ийм хөөрхөн тоглоом. Яагаад яаж тоглодог гэвэл муурнуудыг нэг авах гээд тоглодог байхгүй. Дотор нь ийм дуугардаг тоглоомнууд оруулж. Ингээд. Хөөрхөн хаастай. Аа. Okay. Энээс жоохон үлдсэн шүү guys. Жоохон хүлээгээрэй бүгдээрээ. Аа. Манай Солонгос найз нар шүү дээ тий. Temu-ээс хамгийн зөндөө юу авдаг вэ? Тэр мэдэхгүй юу авдгийг мэдэхгүй. Яг миний үеийн эмэгтэй найз нар Temu-ээс хамгийн зөндөө юм авдаг юм нь юу вэ гэвэл хиймэл сормуус. Хиймэл сормуус зөндөө авдаг guys. Жигнэс. Энэ жигнэсээ олон төрлийн зөндөө байдаг. Temu-д. Солонгост зарж байгаа газар зөндөө л уулын үнс зардаг л та. Яг олон төрлийн дизайнтэй. Тэгсэн мөртлөө хямдхан үнээр зардаггүй байхгүй юу? Солонгост бол. Тэгээд Instagram ч харуул ингээд Temu-гээс авсан энэ сормуус аймар хөөрхөн, энэ сормуус аймар хөөрхөн, тэр хөөрхөн, энэ хөөрхөн гэсэн юм байсан. Тэгээ би найздаа асуусан байхгүй юу? Би бол энийг Temu-гээс бол авч үзээгүй. Өмнө зүгээр Солонгосоос авч байгаа, хэрэглэж байгаа аймар ингээл тэгээ яг сормуус юм уу, сормуус биш юм уу гэдэг team стилээр хийх дуртай болоод манай найз ийм төрлийн юм сайн авдаг болоод яг Insta reels дээр энэ аймар гоё юм гэнэ. Чи нэг аваад үз. Уг нь өнөөдөр энийг ч гэсэн ингэж хийж байгаагаа ингэж бүр харуулмаар байгаа байхгүй юу? Тэгсэн чинь жоохон хэцүү байна. Аймар зөндөө юм харуулсан чинь жоохон energy дууссан. Тэгээ дараа гарахдаа энийгээ хийхдээ та нарт бас танилцуулъя. Окей. Зүгээр өстэй. Энийг хэдээр авсан бэ гэвэл 6200 вон. 그만해 진짜. Okay, next. За хуудсан байна. Next. Нараа. Энэ юу вэ? Яагаад ингэж аймар хаагдсан бэ? Энэ хагарч магадгүй гэж ингэж бас хөөрхөн хаагдсан ингээд бооцсон байна. Юу вэ гэвэл guys? Юу юм шиг байна? Ийм юм байхгүй юу? Энэ юу вэ гэвэл хоолоо идэхдээ чокарак сукарак халбага сэрэгээ энэ дээр тавимаар. Тийм аймар хөөрхөн байсан. Би яг тийм тавимаар байгаа юмыг авмаар байсан guys. Тэгээ өмнө нь авч ирсэн чи гоё ийм хөөрхөн стилтэй байхад зүгээр л цав цагаан энгийн зүгээр дөрвөлжин. Тийм авч ирсэн байхгүй юу? Энэ удаа Temu-гээс харж ирсэн чи энэ аймар хөөрхөн харагдаа. Тэгээ хоёр ширхэг. Яг би гэртээ хэрэглэмээр. Тэгээ хоёр өнгө. Нохоо. Хөөрхөн байгаас тээ. Яг хоолоо бэлдэхдээ энийгээ хажуу талд ингэж ширээндээ тавиад савх, халбага савхаа ингэж тавцаг тавьчихдаг байхгүй. Тэгэхгүй ширээн дээр халбага савх тавих аймар муухай. Би тэгдэггүй. Тэгээ тэрийг тавих юм байхгүй бол тэгэл миний аяхан дотор ингэ хийгээ тавьчихдаг байхгүй. Бас тэгэхэд дургүй. Аяхан дотор ингэ муухай тий. Тэгээ эндээ явбал идчихээд эндээ тавиал, идчихээл эндээ тавиал. Тэгээ энийгээ угаагаал болох юм чи тий. Хөөрхөн байгаас тий. 진짜 so cute. Энэ хоёр ч биш өөр зөндөө зөндөө олон төрлийн байсан л даа. Энэ хоёр хамгийн элдвтэй байсан. Элдвтэй юм мөртлөө бас chic стилтэй тий. Дараа найз залуутай бол ингээл эсвэл дараа нөхөртэй бол за нөхөртэй бол энийг хэрэглэхгүй байхаа тий. Тэр үед бүр шинэ юм авна лах. Найз залуутай л ингээл авц. Монголоос ээж ирвэл, анаа ирвэл, аав ирвэл ингээл. Okay, next. 너무 재밌어요. 저는 정말 재밌어요. 나 Энэ хэд вэ? Юу вэ? Би жигнэсээ ингэж миний авсан юмнуудыг харсан чинь би хар өнгөнд жинхэнээсээ аймар дуртай юм байна тий. Би мэдээгүй. Яг авсан юмнууд чинь бүгдээр хав хар л өнгө юм байна. Ер нь бол. Энийг хамгийн эхлээд, guys, ийм зөндөө юмыг 4400 воноор авсан. Йой, 4400 вон заяа. Аяга. Хэдэн ширхэг вэ? 8 ширхэг. Ийм жижигхэн аяга. Яагаад гэвэл би ганцаараа амьдарсан юм шиг. Гэрт ингэж те. Ерөө олон хүн ирэхгүй л дээ. Тэгээ зөндөө ирнэ гэвэл бас 2 3 хүүхэд ирнэ байхгүй юу? Зөндөө ирвэл 3, эсвэл 2 ч юм уу те. Ерөө хүн ирэх юм бол хамт нэг стилийн аяга ингэж хамт ингэж өгөөл хөөрхөн байдаг ш. Тэгэл надаа аяга байхгүй. Надаа байгаа аягнууд чинь бүгдээр 2 2 2 те, өөр стилтэй байдаг шүү дээ те. Тийм болоод ийм юмыг аваад тавьчвал те, дараа хамт тайлч юм идэх юм бол энийг ингээ урталтай гэдэг. Хөөрхөн хөөрхөн биш ээ нөө. Энэ улаан өнгө ч байсан. Тэг би улаан өнгийг авах уу, харыг авах уу гэж аймар бодож байгаад ийм хар өнгөөр авахар болсон. Зүгээр пластик, guys. Пластик болоод хөнгөхөө хагарахгүй тийм. Ийм 8 ширхэг мөртлөө 4400. Oh my god. Oh my god биш үү. Жинээс хөөрхөн. Тийм, манай гэрт парти бол хийхгүй л ах тий. Энийг авсан чинь гоё парти юм санагдчих. Манай гэрт найз нараа дуудаа тий. Хөөрхөн бас. Энийг жинээс манай найзууд харвал вау, энэ хаанаас авсан гинэ. Салаад идэх юм уу тий. Ер нь монгол хоол идэхгүй л ах, солонгос найз нартай юм чи. Юу идэх вэ? Аа, ер нь солонгос найз нартай юу захиалж иддэг вэ гэвэл ёбдог. Топоки захиалж зөндөө иддэг. Эсвэл бол маратан, мара шанго. Эсвэл бол загас захиалж иддэг байхгүй юу? Идэнэ гэвэл. Тэгэл тийм идэхдээ уртлаа. Могоо. Одоо дууссан уу? Аана дууссан уу? Жоохон нэг хоёр юм байна заяа. Дараа. Энийг өмнөөс Temu-аас зөндөө аваад хэрэглэж байгаа би. Энэ so good. So good. Энэ ч биш, шүднийх жижигхэн бас байдаг байхгүй юу? Тэрийг ч бас сормуус хийхэд аймар хөөрхөн болдог. Энэ миний арга, миний tip. Тэгээ яагаад ийм юм дуртай вэ гэвэл би тэгээ ганцаараа өөрөө юм хэрэглэж байгаа бол зүгээр л дээ. Ер нь миний нүүрийг буддаг эгч нарыг харвал ийм юмыг олон төрлөөр ингээд аваад явдаг байхгүй юу? Кейс дотор ийм эсвэл бол бүр жижигхэн тийм авч явдаг. Тэгээд тэрийг ингэж нүүр буддаг модельнууд нь бүгдээр өөр байд юм чи нэг хэрэглээл хаядаг ингээд тэгдэг байдаг байхгүй юу. Тэгээ энийга хөмсөг ч юм уу энэ сормуусаа ингэж хийхдээ энүүгээрээ тэр маскараг аваад ингэж хийвэл бүр нэг нэгээр нь болдог гэх үү. Нэг нэгээр нь ингэж болдог. Жинхэнээсээ. Тэгэхгүй зүгээр маскарагаа ингэж байгаа л хэрэглэнэ штэ тий. Тэгвэл энийга сайн ингэж арчихгүй ингэж хэрэглэчвэл энэ нэг нийлчихдэг гэх үү. Тийм муухай болчдөг байхгүй юу. Ерөөс сормуус шиг бүгд ингээд яг жинхэнэ миний сормуус шиг харагдах ёстой ш. Тийм болоо ингээд нэг нэгээр ингэж хөөрхөн ингээд болох ёстой юм ээ. Хөөрхөн. Бас энэ нь өнгө өнгөөр байдаг. Би бас хав хар өнгөөр авчихна. Яаж яагаад ингэж байгаа юм бол тий. Ийм стилтэй. Тэгээ би энийг бас өөр юунд хэрэглэдэг гэвэл би хөмсгөө шар болгож ирсэн шүү дээ тий зөндөө. Тэгтээ энийг нэг хэрэглээ хаяж байсан байхгүй юу? Тэр эм байдаг шүү дээ эм гэх үү. Солонгосоор бол эм гэдэг. Яг гэдэг. Шар болгодог эм. Эмийг ингэж хотгож хутгаж энүүнгээр ингэвэл яг тот нь бүгд нь ингээд гоё шар болчдөг байхгүй юу? Тэгээ энийг хөмсгөө шар болгохдоо хөмсгөө будахдаа зөндөө хэрэглэж байсан. Тийм. Яа, миний tip яа, миний tip ийм. Энэ миний tip нүүд юу үнэтэй шүү, guys. <laughs> Үнэтэй шүү. Тэг миний tip ийг ингэж үзсэн юм чинь та нар доод талд бичээрэй заяа. Аймар гоё байсан. Өөр энийг хийгээд өгнө гэл зөндөө бичээрэй заяа. Okay, next. <gasps> Энэ юу вэ? Энэ юу вэ? Хагарчихсан юм уу? <gasps> Тему ингэж болохгүй шүү дээ. Тему чи ингэж ажлаа хийж болохгүй шүү дээ. Хагарчихсан. Тему чи жинхэнээс ингэж болохгүй заяа. 하지만 but I'm fine. Нэг нь хагарчихсан гэ. Долоо ширхэг зүгээр байгаа юм чи. Энэ хагарчихсан. Хайхаас ямар муухай. Яг 8 ширхэг хэрэгтэй байсан бол яах чинь Тему яа? Тему яа? Чи яг яах чинь? But I'm fine. Хамгийн сүүлийнх үү? Миний бодлоор энэ хамгийн сүүлийнх хаа. Нараа. Энэ яг тэгэл юу юм мэдгэж байгаа сте тий. Мэдгэж байгаа сте тий. Нараа. Ийм. Энэ ч жоохон vintage маягийн юм байгаа байхгүй юу? Тий. Хөөрхөн бас тий. Надад аймар хөөрхөн харагдсан энэ жинхэнээсээ. Ийм юм байна. Ард тал нь ийм юм байна хөөрхөн. Ингэж урт болж болно. Зүүгээд үзэх үү? Харуулах уу? Ийм хар подволкон дээр бас ийм улаан улаан тий энийг зүйл хөөрхөн point юм шиг харагддаг байхгүй юу guys чинь. Чинжаар үү. Энийгээ ингэждэг. Хөөрхөн бас тий. Ийм. Тэгээ энийгээ богино болгож болох юм байна, guys. Ингээд ард талыг хийгээд бүр богино болгож болно ингээд. Жоохон пинтиш, guys, пинтиш. Улаан. Хөөрхөн. Ийм хар майкан дээр хөөрхөн биш юм уу? Тэ? Хэлээрэй. А хөөрхөн бас тэ. Энийг хэдээр авсан бэ гэвэл 2100 вон. Ийм юмыг 2100 воноор зардаггүй, guys. Солонгост ерөө Солонгосын дизайнерын брэндний юмнууд аймар үнэтэй болсон. Миний бодлоор одоо бүр зөндөө зарагдахгүй болно гэж бодож байна. Яагаад гэвэл над шиг одоо Солонгост Сонгсөд нюню зөндөө байсан шүү дээ. Хямдхан. Тэр ч миний бодлоор Тему шиг л байхгүй. Тэгсэн мөртлөө Солонгос дотор зардаг болчихсон л байхгүй юу. Тэг аймар хямдхан бас тийм. Тэг миний бодлоор зөндөө авахгүй байх гэж бодож байна. Ер нь Солонгос хүмүүс. Хэцүү байх гэж бодож байна. Жинхэнээс хэцүү болж байгаа гэж бодож байна. Тийм. Хөөрхөн. Next. 진짜 хамгийн сүүлийн. 진짜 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 хамгийн сүүлийн за юу. Товч авсан. Юун товч вэ? Гэвэл хувцсандаа ингэж хийдэг товч биш. Хувцсандаа хийдэг товч биш. Соронз, guys. Соронз. Тэгээ стилнүүд нь аймар хөөрхөн. Одоо харуулъя за юу. Ийм, ийм. Ийм. Жоохон аймар хөөрхөн пинтиж байгаас тэ, guys. Тийм шин үү? Соронз юм мөртлөө ийм товчин юм шиг ийм стилдээ зөндөө ингээд байгаа хгүй юу? Тэгээ манай гэрийн хөргөч нэг хүний ингээд хэрэглэдэг жижигхэн хөргөч биш, жоохон том хөргөч байхгүй юу? Тэндээ би ингээд юмаа бичдэг тийм юм байдаг. Соронзтой бас ингээд тий. Тэрний хажуу талд цаасан дээр ингээ юм бичээд тэрийг зөндөө наадаг байхгүй юу? Тэгэхгүй бол бас мартаж магадгүй гэж бодоод бүх хэрэгтэй юмнуудаа ингээ наачихдаг. Тэгээ наахад уг нь наад ингэж зүгээр л энгийн Тайзугаас бас авсан за юу. Энгийн мөртлөө бас цэвэрхэн л те. А энэ цэвэрхэн юм байна. Хөөрхөн ингээд цагаан өнгөөр ингээд бүх өнгө цагаан өнгийн юм жижигэн шиг байд. Тэгж байгаад энийг харсан чинь аймар хөөрхөн санагдаад энийг авсан. Энэ хэд вэ гэвэл 4200 вон, guys. 4200. Ийм байсан байхгүй. Хөөрхөн. Тэгээ энийг авсан. Өнөөдөр миний Temu haul-ыг харж өгсөнд баярлалаа, guys. Сонирхолтой бас. Би юм сонирхолтой байсан. Энийг одоо яаж edit хийнэ жоохон айж л да. Сонирхолтой байсан. Энийг унтраахын өмнө сая энийг хэдэн минут цэнэглэсэн байхгүй юу? Аймар байна. Жинхэнээс аймар байна за юу. Энэ доод тал нь заавал утсаа хийх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол зүгээр ингэж энэ нь ингээд тавигдахгүй юм байна. Нүдээ сайн хаагаарай. Тэнийг бүр чанга болгож болно. <gasps> Oh my God. Ингэж болно. Эсвэл нөгөө тал нь юу юм бол? Ингэчээд нөгөө тал өнгийг нь сольж болдог юм байна. Ямар гоё. Утсаараа дарахад юу энэ хэрэгтэй байдаг байхгүй юу? 진짜로. 진짜로. Йоо, янз юм байна. Энэс та нар дараа авч үзээрэй за юу. Хөөрхөн ингээд видео дарвал бүр хөөрхөн аст тий. Тийм шиг одоо ингэ хараа штт. Энийгээ ингэж хагаад унтраавал. Унтраасан ч зүгээр л та. Гэрэлтэй болно. Өнөөдөр ч бас харж өгсөнд баярлалаа. Та нарт баярлалаа. Тему хаул гоё эсэ. Уг нь энийг нэг категоригаар дармаар байсан. Одоо sunglass гэвэл sunglass, хувцас гэвэл хувцас гэдэг нэг категоригаар дармаар байсан. Анх удаа дарж байгаа болоод би зүгээр өөрөө хүссэн. Аа, энэ аймар стилтэй юм, энэ аймар хөөрхөн юм гэсэн юмнуудыг захиалж үзсэн олон төрлийн. Гоё байсан бол лайк дараад зодолдон бичээрэй за юу. Гоё байсан шүү. Сүжи өнөөдөр гоё байсан шүү. Өнөөдөр хөөрхөн байсан шүү гэж бичээрэй за юу. Thank you, guys. Bye.